За, сайн байцгаана уу. Бид хоёр өнөөдөр blower хийл явах гээд. Тэгээд өмнө өглөөнөөс ингээд боссоноосоо ахуулаад бичлэг хийгээ явъя гэж бодсон байхгүй юу. Тэгсэн чинь юу тех нь манай амжихгүй байгаа юм чинь. Тэгээд нэг юм бид хоёр бэлэн болчоод одоо метрондоо суух гээд метрогоо хүлээгээ байж гин. Тэгээ удахгүй цэцэгний гоё цэцэгний парк орчоод тэгээд хамтдаа хэдүүлээ бичлэгээ өргөжлүүлье. Тэглээ нэг жоохон харуул. Хөөе хөөе, чи балгамжтай юм шиг заа юу. Миний охин бүр гарах гээд ингээ ангирц. За, Тэнхлүүний look ийг харуулъя. Оо, яасан? Хаачих тэр энээр явъя гэхээр намайг ингээ дуудчих. What? Ямар аймар юм бэ? Чөхөө ингээл наалдастай л явж байна шүү дээ. Хай ч юм. Юун дээр гарна яваа дээ. Сайн байна уу гэрээ. Баяртай, баяртай гэж. Бид хоёр цаг гарan яваад одоо автобусандаа суучихлаа. Автобус аймар удаж ирлээ. Миний охин бүр яаж чи ходоо. Одоо удахгүй очлоо. Жинхнээсээ удахгүй очлоо. Ингээ найзтайгаа уулзаж байна. За, сайн уу? Харин уучлаарай, хэтрээ буучлаа. Япон ээж нар ийм л байдаг юм. Яг унтаад ирсэн ингээ бид дөрөв уулзсан. Харин за бид хэд гоё. За, юу авч байна? Наадахаараа яг яах гэж байгаа? Одоо арай айгүй эрүүл болохоор смути уудаг юм уу? Ингээл дэлгүүрээс ойр зургийн юмыг аваад Өөр юу болох чинь доо. Юу үзэд юм? Энэ араг миний влог биш, хоёрын л влог болох нэ. Манай найзуудаа тооцоогоо хийгээд бид гурвыг авч орохч байна. Хүмүүс өнөөдөр аймар их байна. Бид хоёр энд байна. Миний охин цар л байна. Ямар хөөрхөн жижигхэн байшин бэ? Яа, энэ хоёр тохирсон. Та энэ цонхоор гаргаарай зэрэг зэрэг. Та хоёр гараад ир цонхоор. Таниланы наашаа аваад. Аа, ямар хөөрхөн. Та хоёр тийчээ. Бичлэг ингэ. Ваа, ямар хөөр. Йоо, яа, өөр юм би та хоёр. Ва. Энэ хөөрхөн юм арай жоох хүүхдэд. Эндээ ингээд орж үздэг музей юм шиг шүү дээ. Хүмүүс аймар их ороод бид дөрөв тийшээ алхах гэж харин ядаргуу. Аймар залхуу. Бид дөрөв энэ хавиараа ингээл замд таарсан хөөрхөн хөөрхөн жижиг шижиг юм байвал үзээл зураг дарлал. Өө, энэ хараа, энэ бүр ямар хөөрхөн юм бэ? Ингээ яах вэ? Дөрвөлээ энд сууж явах уу? Өө, энэ танилаа шууд суучлаа. Яа, за бид хэд хүрээд ирсэн. Энийг үзэх гээд л ирсэн шүү дээ. Одоо энд ингээд сууж барьчаад нөгөө нэг өрх гэрээ бэлдчихээд тэгээ одоо тийшээ явж юмнуудаа үзнэ. Би нөгөө энийг бас аваад. Оо, nice. Одоо бид хэд авчирсан юмаа гаргаад яах юм бэ? Одоо энэ чинь тийм аймар юуны. Цацаагаа хийж яах юм? Энийг нуугаарай нуугаарай. Оруулчихгүй шүү гэ. Йоо, эргэн тойрон бүр аймар гоё. Энд л одоо зураг авах гэж ирлээ шүү дээ. Одоо та нарт хэрхэн архи бэлдэхийг гоё смути шиг харагдуулах аргаасаа зааж өгье. Тэгээд бол бид нарт ийм жимстэй юм. Сав хэрэгтэй байгаа. Сөөжүү шиг задлана. Би биендээ юм аялдаг. За ингээ миний смути бэлэн боллоо. Манай хөөрхөн найзыг хармаар байвал тэгээд найзууд намайг дагаарай. Тэгснээ энийг оруул. Гэхдээ манай найз хүүхэдтэй. Гэхдээ хөөрхөн хэвээрээ. Гэхдээ яг хөөрхөн хэвээрээ тийм болохоор харж байгаарай. Манай анаа бас хүүхэдтэй. Аа, анаа нас хүүхэдтэй тий. Миний хүүхэд юм байна. Найзын хүүхэд юм байна. Бид хоёр Бид хоёр юм байна. Тэр байна. Смути шиг юм. Ээжээ. Оо, бүр яг нэрс яг жимсээр амтагдчих. Гэхдээ ер нь ингээд уучих юм аа юм тий. Дугуйсаа Айнараа. Оо халамжлан. Оо та хоёр чи ямар аймар Өөр хийм бид хоёр чаас. Яа, энэ аймар үзэсгэлэнтэй харагдаж байна. Ингээд Ямар хөөрхөн юм бэ? Танжиро. За бид дөрөв явсаар л нэг жоохон амраад амарч аваад зураг бичлэг аваад энэ хүүхэд ийм юм. Юун дээр учирлж байна вэ гэхээр за. Өнөөдөр нэг хуримын зураг авахад аймар болж байна. Анимын дүрд одоо косплей илүү болж ирээ тэгээд аймар их зураг даруулах юм байна. Гэхдээ аюу гоё газар байна. Бүр халуун дулаахан өдөр ирвэл бүр гоё юм. Өнөөдөр тэгээд жоохон салхитай боллоо. Өвөл болоод тэгээд жоохон наарч байна. Аха. Юу сайхан боллоо. За юу ярьж илаа. Сайн. За одоо хонгор уул аймар. Тийм. Одоо ээжсэн гэсэн. Би угаасаа хонгорыг бас яана гэж юус аймар тэнэг санагдчих. Я ядаргаатай гуйл болсон. Бид хоёрыг одоо автобусанд суулгаж өглөөж. Бид хоёрыг явуулж өгч чи. Чи чи энийг хүрээ явдаг юм уу?